Kommst du mal durch. Nein. Was ist denn da? In der Hälfte ist das mit dem Blumen. Туурлуу. Туурлуу. Наа, спорт. Спорт мандаа. Сайн уучлаарай. Тийм шүү. За, тийм. За, өнөөдөр засгийн газрын хурдлаар төрөсөн орон сууцны талаар шийдвэр гарсан. Өмнө нь засгийн газрын үйлдэл хэлжээд хөрөнгийн дотогтолтой байж бас болоод зогссон. 1542 айлын орон сууц байсан. Энэ Улаанбаатар хотод 972 айлын орон сууц, 1000 хоолтой хөвсгөл, Бурхан аймагт нийтдээ 1542 айлын орон сууц улс орон байсныг өнгөрсөн оны засгийн газрын хурлаар хэлцээд Хөвсгөл банкны зээлээр энэ төслийг хэрэгжүүлээд дуустай гэсэн шийдвэр гараад энэ шийдвэрийн хүрээнд энэ дөрвөн төсөл авах гэж бол ингээд хэрэгжээ дуусч байгаа. Барилгууд бол ашиглалтанд орж байгаа. Хотод бол уянтаа хоёрдоор ороод 972 айлын орон сууц ашиглалтанд орж байгаа. За энэ орон сууцын бидлэр анханасаа газрын төрөөс болгоод инженерийн дэвтэрсийн төрөө шийдэж өгсөн. Төрөөсийн орон сууцын зөвлөлтөөр барьж байгаа учраас төрөөсийн орон сууцаар бол Монголын гэсэн шийдвэрээр нэг засгийн газрын хурлаас гарч байгаа. За, Хөвсгөл банкны зээлээр гарсан учраас зээлээр энэ орон сууцууд ашиглалтанд орсон учраас гарсан зардлаа тухайн аймаг орон нутгад шилжүүлэх замаар 5 жилийн хугацаанд өртгөө төлөхөөр ингээд төрөөсөн орон сууцыг шилжүүлэхээр шийдвэр гаргасан. Нэг ёсны Улаанбаатар хотод барилсан 972 айлын орон сууцыг Улаанбаатар хотын захиргаанд шилжүүлж байгаа. Улаанбаатар хотын захиргаа бол иргэдэд ямар журмаар яаж олох асуудлыг өөрсдөө шийдэн. Энийг бол орон сууц хүссэн иргэдэд төрөөсөөр болгож болно. Орон сууцын ашиглалтын шаардлага хангахгүй байгаа иргэдэд болгож болно. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд бас болгож болно. Нийтдээ 5 жилийн хугацаанд төрөөслөд тгээс хаашд өмсөж явах журмаар бид орон сууцыг шийдэж болно гэж өнөөдрийн засгийн газрын хурлаар шийдсэн байгаа. Энэ бол анхандаа төрийн өмчний орон сууцны корпорац энэ захиалгаар Хөвсгөл банкны зээлээр баригдаж байсан барилга. За төрийн орон сууцны корпорац өмнө засгийн үйлдэл өрөнд ороод дахин зээл аваад энэ барилгыг барих боломжгүй болсон учраас дутуу барилгыг бол тэр чигтээ бид нар Хөвсгөл банкд шилжүүлсэн. Тэгээд Хөвсгөл банк бол дутуу эх үүсвэрийн гаргаад нийтдээ 110 тэрбум төгрөгөөр 1542 айлын орон сууц бол ингээд ашиглалтанд орж байгаа. Энэ өнөөдрийн байдлаар Хөвсгөл банкны баланс байгаа. За засгийн газрын тогтоол шийдэл гаргаснаар энийг бол зээлтэйгээр хамтлаг орон нутгад шилжүүлнэ. Нэг ёсондоо Улаанбаатар хотын захиргаа саяны Говантай Орхон Хөвсгөл аймгийн захиргаа энэ орон сууцыг төрөөсөө болгоод саяхан бид нар төрөөсийн орон сууцыг өмсөж явах журам гаргасан. Энэ журмын хүрээнд бол иргэдтэй төрөөсөө болгоод цаашдаа өмчлөлт болгож болно гэсэн болгоо гэсэн юм шийдвэр гаргаж байгаа. Нийслэл баригдаж байгаа 972 өдөр өмнө тухай хоёрын байр нь халуун улаа шунтаа хоттоо үгийн ярьдчихсэн. Улсын хөл хөдөлж авсан. Одоо улсын комисс байгуулагдаж байгаа. Энэ барилгын бол ерөнхийдөө ашиглалтанд орж байгаа. Гадны талын дулааны асуудлын бол бүгд шийдсэн байна. За 972 айлын орон сууцууд нийтдээ 15 тэрбум төгрөгийн өртгөөр босч байгаа. 1 метр квадратын өртөг бол ойролцоогоор сая 460 төгрөгөөр босч байна. Хөдөлгөөний хэмжээ гэхэд ямар нөхцөл шаардлага тавих асуудыг нийт орон сууцын хэрэгтэй. Энэ бол тосго хамаагүй. Одоо тосго хамаагүй. Нийслэлд бол нийслэлийн орон сууцны корпорац гэж байгуулагдсан.
За энэ байгууллагууд ерөнхийдөө битнэ гэж бидээ үзэж байгаа. За ерөнхийдөө бол нийслэлийн засаг байгаа энэ орос улсыг мэднэ. Нийслэлийн хувьд бол одоогийн энэ төрөлхийн хамгаалалтлах одоо гурван бол одоо тэгээ өмнөх журам бол одоо үйлчлэхгүй. Ягаад гэвэл өмнөх төрөлсөн орон сууцны санг бүрдүүлэхэд хоёр удаа засаа багны тогтоол гараад нийтдээ 82 тэрэм төгрөгийн их үсвэрийг улсын төсөлтөд тусгах замаар шийдвэрлэх гэж иргэдэд олгосон байсан. За энэ удаа бол бид нар энэ орон сууцнд гарсан зардлыг улсын төсөлтөд тусгахар санд оруулсан боловч дэмжигдэггүй. Энэ бол олон улсын бариудын сангийн бас гэрээ зөрчихөр болсон. Тийм учраас өнөөдрийн боломж ашиглаад бид нэр аймаг нийслэлийн засаг даргаар бол эрхийг олж байгаа. Тэгээ аймаг нийслэлийн засаг даргаар аваад тэгээ 5 жилийн дотор өрөө төлөхөөр иргэдтэй болгоод гэрээ байгуулаад өөрсдийн журмаар явна гэсэн юм. Түрээс өмнө юм байна. Түрээ албаар хатуулгын коллапс юм байна. Хот тэр журмаар үйлчлэхгүй гэж байгаа шүү. Өмнө нь болоод барилгын сайтын багж байсан журам бол улсын төсвөөр сахиулжсан барилгуудад үйлчлэх байсан. За энэ удаа зээлээр барилсан барилгыг бол нийслэлийн нийслэлдээ аймгийн бол аймгийн засаг даргаын эрх мэдэл шилжүүлж байгаа. Тэгээд дарганаар өөрсдөө мэдээд олгоно. Гэхдээ иргэдэд төрөөсөр олох юм бол бид нар сая төрөөсийн орон сууцыг хөмсөж явах журам гаргасан шүү дээ. 30% төлөөд ипотекийн зээл хаваарч жолно. Эсвэл тодорхой хугацаагаар төрөөсийн гэрээгээ тохироод төрөөсөө төлөө дэмжиж авч жолно. А энэ асуудыг тухай шатны засаг дарга шийднэ. А цаашдаа яг юу нэгэн газар одоо ирдэг орон сууцч болох энэ орон сууцны хангах одоо дагарын хөдөлгөөг бууруулахд оруулах хувь нэмэр гэдэг энэ энэ дээр яг яг ямар таашаа. Цаашдаа бол энэ төрөсийн энэ төрөсийн орон сууц хоёрыг гэсэн иргэдийн хүсэл бол маш их байна. А 30% урчлагаа төлөөд бас энэ орон сууц хоёрыг гэсэн иргэдийн хүсэл бол бас маш их байна. 40,000 иргэн байна. Иргэн санчтай бол одоо иргэчл бол манайх олон улсын бариутын сангийн хөтөлбөр амжилттай хэрэгжил дууснаа. За тэр дууссны дараа бол өөрөстэй зох хэмжээний хөрөнгийг орон сууцны зорилтоор гарах боломж өгдөө. За өнөөдрийн байдлаар бол 2-3 том төсөл хэрэгжиж байгаа. За энэ номорд бол 1800 алийн орон сууцыг баригдана. Сая ерөнхийлөгч шиг хятад улсад ажилласан үед бол гэрээнд гарын сууц оруулсан. Энэ ажил нь утгагүй хэлээ. Энэ 1800 алийн орон сууц бас төрөшийн зорилтоор баригдаж байгаа. За Солонгосын засгийн газрын 500 сая долларын хөнгөлтөөс зээлийн хүрээлэл бол Солонго 1-2 гэсэн 15,000 алийн орон сууц бас баригдана. Энэ бол төрөсийн орон сууц хөтөлбөрийн хөрөнгөөр баригдаж байгаа орон сууц гэж хэлж байна. За сая засгийн газрын хурлаар бид нийтдээ 2-4 жилийн хугацаанд 150,000 алийн орон сууцны хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж төсөл батлуулсан байгаа. За энэний 100,000 бол Улаанбаатар хотод хэрэгжинэ. За энд бол 40,000 орчим төрийн алуу гарч багцд хүртэл энэ төсөл хөтөлбөр хамаардна. За одоохонд энэ төслийн бид нэр тэнцүүгийн боловсруулж байгаа. Цаашдаа хөрөнгө босгоод энэ 2-3-4 жилийн хугацаанд 100,000 айлын орон сууцны хөтөлбөрийг Улаанбаатар хотод хэрэгжүүлнэ гэж ингэж төсөж байгаа. Хоёр бол төрийн албан багш нарын хувьд бол одоо 3 жилийн сантай тэнцэх хэмжээний урчлагаа олгоё гэсэн асуулт ярьж байгаа. Ийм байдлаар бол бид цаашдаа иргэдийн Оросууд асуулыг бол шийдэ гэж сая хөтөлбөр батлуулсан байна. Одоо нэг зүйл ингэж болж байгаа өөр мэдээ гаргаж байна.